Дараа төрсөн өдөр бол 4 to 6 days later. Honey, 3 хоногийн дараа төрсөн өдөр боллоо штэ. Тэр яах вэ? 3 хоногт одоо турж чадахгүй дээ. Яана, найз нь бүр догдлоод ах юм. Нөгөө хэдтэй юу? За тэгдэг. Аа, ямар гоё юм бэ? Several days later. Ингээл 30 хүрчиж байгаа юм уу? Ингээ 30 настай би хөгшин хүн болчихж байгаа юм уу? Хүй, Алимаа. Сайн уу? Ямар сайн хүн бэ? Хөшээ. Юу хийж байгаа? Найз сайхан төрсөн өдөр болж шүү дээ өнөөдөр. Төрсөн өдөр чинь хэд хоногийн өмнө байсан мэт? Үгүй, нэг гэрчилгээн дээрээ өөр байдаг байхгүй юу? Тэгэл өнөөдөр найз нь тэмдэглээ явсан. Тийм. Тэгэл өнөөдөр тэмдэглэж байгаа юм. Юу, за. За, төрсөн өдрийн мэнд дахиад. Тийм ээ, чамайгаа дууддаг байжээ. Тэгэхгүй чи нээрээ хоёр удаа. За bye. За, ингээд миний төрсөн өдөр цугларсан найз нартаа маш их баярлалаа. За, ингээд төрсөн өдрийн Баярлалаа. За, шууд авна шүү. Шууд авна шууд авна шууд авна шүү. За, янз бүр маань, янз бүр. Даруулга байна уу? Даруулга байна. Өө, наа чи. Аа, энэ ингээд тасардгаар. Яа. Оо. За, яг би тэр яахгүй. За, тэгээ хэдүүлээ гоё юм. За, тэгээ за. Approximately 10 hours later. Яаж ирсэн юм бол? Йоо. Дахиад тасарчих. За, ингээд бид Гоё би баярлалаа. Баярлалаа. За, дээшээ суу, дээшээ суу. Ямар гоё юм бэ? Баярлалаа. Баярлалаа. Хөөрхөн харагдаж байна. Баярлалаа. Ямар гоё юм бэ? За, найз, төрсөн өдрийн мэнд. За, баярлалаа. За, баярлалаа. Хүүе, миний найз. Сайн найз. Чи найз найз нь би хэрэггүй ирсэн юм байхгүй. Аа, тийм үү. За, дараа хүч. За, яах вэ? Тийшээ суучих. Тийшээ. Тийм, тийшээ. Хүүе, найз ямар гоё юм бэ? Баярлалаа. Зүгээрээ зүгээр. A few minutes later. За, энэ дараагийн бэлэг хэн Янтагийнх. За, өөр бэлэг өгөх хүн байна уу? Минийх тэр штэ, минийх. Тийм штэ, тийм штэ. Миний өглөө Тэр нөгөө ягаан, тэр ягаан нөгөө бэлэг ягаан. За вэз ганаа яалаа. Нэг юм яриад байсан шүү. За вэз тэгээд өөр хэн өгөх юм бэ? Нэг бэлэг дутуу санагдаад байгаа юм чи та. Бэлэг өгсөн юм уу, өгөөгүй юм уу? Бүгд өгсөн юм уу яг? Тоолоороо дараа тэгээд Тэр дээр бэлэг чи тийм ээ. За яах вэ? Яах вэ? Яах вэ? За, яах вэ? Бичих байсан болов тэр Нэрээ бичээд дараа жил тэгээд Дараа жил дараа жил. Хөөе, найз, төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд баярлалаа. Баяр хүргэе. Хэний? Миний юу? Өнөөдөр тийм дөрөв дэх өдөр чинь төрсөн өдөр шүү дээ. Мартсан юм уу? Тийм байгаа шүү дээ. Баярлалаа. Ямар тэмдэглэв. Яа. Би караоке ярьсан байгаа, одоо явъя. За тэгээ. Гараа гараа гараа. Happy birthday to me. Happy birthday to me. Happy birthday төрсөн өдрийн мэнд Ганаа. Happy birthday to me. Уу! Оо, яач вэ? Хүн яа ядаж. Хүү, яач вэ? Ор удалтай хүн аймар далаа шүү дээ. Найз нь чамд амласан ёсоор бэлэг авч өгөх гээд байгаа чинь. За, яах вэ? За, яах вэ? Төрсөн өдрөөр бэлэг өгөө. За, оръё. За. За. Хөш. Найзаа. Next-ийн 12 жилийн баярын урамшуул худалдаа болж байгаа байхгүй юу? За, Next-ээс хараа цахилгаан бар авах юм бол заа юу? Вау, учиртай. Тэгээ урамшуултай, хямдралтай, бэлэгтэй зүгээр цөм. Ямар Би чамд зүгээр товчондоо тайлбарлаад өгье заяа. Хараа, угаалгын машин авах юм бол эндүү. Энэ хараа, энэ гоё энэ гоё плиткийг авна штэ. Дээрээс нь хийнсүү шоргоц зүгэн. Гоё уустай. Чи ойлгомжтой. Энийг авах юм бол ус буслагч. Хөргөгч авах юм бол энэ хараа печь өгнө. Тэгээд эдгээр бүгд нэмээд 100 мянган төгрөгийн ваучертай юм билээ. Зөндөө урамшуултай, зөндөө ваучертай бэлэгтэй байгаа зү. Ямар гоё юм бэ? Яасаа найз нь чинээс нэг зурагт авсан байхгүй юу? Өөртөө зориулаад. Тэгсэн чи яг бэлгэнд нь надад саун бар бэлэглэж байгаа байхгүй юу? Надаа тэгээд зурагтыг өгөх юм уу? Юу гэж чам зурагтыг өгч идэв амар чи ингэж давраадах юм. Найз нь чамд тэр саун барын бэлэглэдэг юм гэж бодож байгаа байхгүй юу? Тийм үү, ямар гоё. Зүцгөө. За тэг явъя. За. Ямар том юм бэ? Найзынх нь авсан зурагт энэ шүү дээ. Гоё гоёстой. Одоо энэ дээр гоё гоё юм үзнэ. За яг хав энийг би чамд өгчий заа юу. Энэ саунд бар энэ үү? Тийм. Ямар гоё. Чи над боолгоод өгч штэ. Аа за. Энэ найз чи энийг хараа зурагтан дээр залгах штэ тий. Кино театрт кино үзэж байгаа тэр чамд тэр бүх мэдрэмж тэр дуугаралтыг энэ саунд бар чамд өгнө өөй. Ямар гоё юм. Гоё бас тий. Чи тэр хүн амьтанд нөгөөдөд найзыгаа төрсөн өдөрт бэлэг өгөөгүй мөгөөгүй чи тэр ярьсан байл шүү дээ. Үгүй яриагүй юу? Яриагүй, яриагүй. За одоо ингэж ачуулчин заяа. За баярлалаа. Зүгээрээ зүгээр тийм байх шүү дээ. За өө. За тооцоолоор хөөш. Амжилт чинь үгүй гана мана гэж та эдэлтэн мэддэг бай байж. Наадахаа тэр доошоо авчиж тавьчих шүү. Тийм ээ. Вэ. За. Төрсөн өдөр гоё болж шүү. Өгчөөд гоё бодоорой. Йоо. TV Top-ын бичлэгийг үздэг та бүхэндээ маш их баярлалаа. Бичлэг таалагдсан бол subscribe дарахаа.